Аа, чи Йоо, би тэдэд таарахыг амар хүсдэг байсан шүү дээ. Хүсдэг байсан. Аа, би тэдэд таарчаасаа гэж боддог байсан. Өө, бүр үү? Бүр ёо. Оо, тийм. Тийш баха. Борлоо. Харчаач. Оо. Brothers. Ажис. Оо, ага байж л энэ амьдрал хэр байна да. Амьдрал ажиллаан да. Амьдрал орчоол. Stream хийж байгаа юу? Одоо явж байгаа юу? Явж байгаа. Бас нөгөө X-тэй харагдчих гал. X-тэй харагдаж яах чаа. Оо, юу зүгээр, за боло боло X ч. Ами твээ ороод X-тэй харагдчих гад гэж. Чиний X-ийн хамгийн сүүлийн үг юу байсан бэ гэж. X-тэй харагдах байсан ба гэж. Аяа. Stream хэдэн үзэж байна? Stream үү? 10 л үзсэн шүү. Оо, за. Хөтлөө. Дүүнрээр тоглоо. Хатаа дүүнрээр тоглоо. Тоглоё нэр ингэсэн. Тэгээ юу вэ? Амар амгалан болцсон суулч. Амар амгалан болцсон. Би зүгээр Монгол дээр гоё stream гацхгүй явж байгааг бодоод амар гоё тайвшраа байж. Нэг хэсэг нэг авиа үзүүлвэл 10K үгүй тэр гэдэг гэсэн болцсон уу? Үгүй л дөө. Өөх юм уу? За, 10K-аас агаа нэ суурь амьдрал 10K-аас арай арай. За, тэгээ чи юу үзүүлж чадах юм? Тэрнээс ч ямар. Яна, юу үзүүлж чадах юм? Дуулна, бүжиглэн. За, дуулъя. Дуулъя. Яна. За, хэдийн хүү хэлтгээ би хэдэн тааруулаад болчих. Би чамд тааруулж өгнө гэдэг чинь чи хэр дуулна, би тэдий чинээ л өгнө. За, тэгвэл ага би хилээ гарангаа дэлгэр харангаа өмсгөө 360. За, хилээ гарангаа. Хилээ урт гаргана. Аа. За, би хөө. За, хилээ гаргалаа. Урт гаргалаа. Ингээд гаргах нь чухал. Гаргалаа. Гаргаад нүдээ нээлээ. Яа, бэли амар тэнэг юм байна. Бэли зүгээр дуусчих. Чи өөрөө сая тгийг ээжтэй. За, тоглосон юм уу? Сонирхолтой бол үгүй. Аа. A few moments later. За, ээж аа бити ингэж над руу үзээ ядсан харцаа. За, яг одоо эхэллээ шүү. За. Анхаарлаа. За. Одоо комментэнд орч алж байгаа хта ямар алцгасаа юм бэ? Хурдан дуулаач. Ямар лайтай бэ гэдэг. За. Одоо би дуурлаа. За. За. Энэ бол морины аа бити ингэж тэрэлдээ. Асуудалтай юм бэ нэрээ. За, энэ бол уртын дуу. Энэ бол уртын дуу. Та намайг чадахгүй гэж бодож байгаа хэл та. Гэтэ би байгаа шаан одоо сонсох уу? За, хамтдаа чадсан. 1 2 3. Энэ нөгөө ах намайг тэр дуулал мөнгө өгнө гэд хэд ингэж хичээгийн юм болохоор хичээд байгаа. Одоо ч юм уу? Оо. Юу юм бэ? Ариун ариун. Яа. Анхны хайр шиг ариухнан хаан байна. Хайрлан хайрлан дуйлахгүй юм ба. Халуун зунаар хайрын цэцэг хагтаар дагаюу. Ахяа хэзээ эргэхгүй. Алдараа хан хомбор. Самта. За, авъя. Аа, Мөнгө авъя гинэ. дуулсан юм уу? Би тэг Үе. Дуулсан юм уу сая? Дуулсан шүү дээ. Одоо би мөнгө өгөх юм уу? За, байж. Би харин бодож байна. Бодож байна. Тань нөгөө нэг Яа, хэдэн төгрөг хийх вэ? Амар бодоод байгаа байхгүй би. тэр аль Guys. айгуу гоё. Тэрэн дээр бол би 20 мянга гэж бодож байна. Хонконгоос мэ ингээд кана айгуу гоё явсан. Тэрэн дээр 40 мянга орчиж байгаа. Биш, guys, ой, энэ ерөөсөө нэг тийм ямар тэд мөнгө шилжүүлэхээ би ерөөсөө мэдэхгүй л юм л да, мартаад байна. Comment дээр бүгдээрээ 100. 1500. Яриа их үү? Яах вэ? За, чи яа шилжүүлдэг вүлээ? Ингээд дансаа хийгээд, тэгээ миний данс руу л хийн дээ. Хаа юун дээр дансаа хийх юм? Утсан дээрээ. Банк руугаа. Биш, надад утас байхгүй бол яах вэ? ATM орж олж ял ATM, тэгтээ эндээс 5 буудлын цаана байгаа. Тэгээ бид нар жоох ухаантай очоо авчих уу? Тэг, 90 ав. Үгүй, ягаа тэгж болд юм уу? 90 ав, 90 ав. Аа, дүүн жоохон хөдөөнийх үү? Яаж нэрээ. Харин би бас хөдөөнийхөө, хөдөөнөөс хоёр хөлөөр орж ирсэн. За, байж та, яах вүлээ? Одоо би мөнгө шилжүүлэх ёстой те. Одоо би ингээд шилжүүлэх гээд байгаа байхгүй. Тэгсэн чинь надад утас байхгүй л байна л да. Утсаа хаанаас олох вэ? За, би Сэлэнг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал руу яриад, иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргатай нь уулзаад, нотариатаар батлуулаад, тэнгүүтээ хаан банк руу хүсэлт явуулаад, хаан банк руу хүсэлт явуулахын тулд Лондон орно. Лондонгоос Ирландын элчин ороод, Ирландын элчингээс бичиг аваад, бичгээ Монгол руу DHL-ээр явуулна гэхээр 3 он. 3 оноо цаашаага дахиад Монголд очино. Монголд очиод хаан банк орно. Хаан банкнаас нөгөө хүсэлтийн аваа буцаагаад Бээжин лүү, Ирландын элчин лүү, Бээжин лүү явуулна. Бээжингээс дахиад явуулаа Монгол руу, Монголоос DHL-д яваад, Лондон ороод, Лондонгоос Ирланд сарын дараа шилжүүлэх юм байна. Болно. Тэгээд яага шал дэмий солгоорчж байгаа юм уу? Шал дэмий юу л шүү дээ. Энэ сар хүлээ шүү дээ. Банкны гүйлгээ шүү дээ мэдээ энэ чи. Банкны гүйл. Би ягаас 20 мянган мөнгөтэй болох юм. Тийм шүү дээ. Их мөнгө шүү дээ. Гэ бодчих л доо. Аа, тий, тэгээ наа чи нэг улс хоорондын гүйлгээг 20 мянгаас чи хасагдан, 5К хасагдан, 15 болно. Тэнгүүтээ DHL-ийнхаа нөгөө нэг тээврийн зардал нь 3500-аар бичүүгээр явдаг байхгүй. Тэгэхээр тэр хасагдана. Тэгэхээр нэг 10К орчим очих юм те. За, болиг. Ингээд байвал ямар байна вэ да? Ингээд байвал ямар байна? Гоё. Гоё нөө, баяртай. Надад хэлж байгаа юм уу та? Тий, чөмө төрүүж ингээл ингээ ямар ч тоцоолохоо. Чи төрүүж ингээ намайг ингэж өдөөс. Одоо би жоохон л өдлөө. Хөв тавиландаа сэтгэл хэн гомдлоо би нэхвэ. Хондодасан дөрөөрөө хүчүүлээ. Өвөндөлтө чи бид хуваасаж аз жаргалын хамтайсаж эргэж ирэнгээ асыг чи зорьсон. Хүний Удагдаар хайртай уцраа. Надаас үнтэй хайр юм уу? Хүлээ судаг намайг мартаа юу? Зүгүрүү чамаас хайгаагүй зөвхөрч байсан гэлмээ. Зүнгөрөө чамайг ихгүй мэдэрсэн, мэдэрсэн. За, яасан? За, яагаад чи хүний нутагтаас дахиад нэг явта. Хүний нутагтор хайртай уучраа юу? Надаас үнэтэй хайр юм уу? Хүлэн судаг намайг мартаа юу? Зүбүрүг чамаас хайгаагүй зөвхөрч бай сэтгэл мэн. Зөнгөрөө чамайг ирэхгүй мэдэрсэн. Мэдэрсэн. Одоо эхнээс нь нэг дуулдаа. Дээд өнгөөр. Яа. Хувь тавиландаа сэтгэл халамцуу хэн гомдлоо би нэхвэ. Хондод арсан дөрөв хүчүүлээ. Хувандлаа чи бид хурж ачаарл хамтаасаа. Хүний хайртай уучраа юу? Надаас үнэтэй хайр юм уу? Хүлэн судаг намайг мартаа. Йоо. Данс. Би Та өөрөө сон. Та хинээ хин амгаар. Мэдгүй өөртөө л. Аль найдвартай л үг. Тэгвэл минийх хин. Зүгээр хэлээч тээ. Хүний надад хайртай уучлаа. Баярлалаа хаа. Нэг л харж чадсан байгаа. Хэлэхэд нүцгэн хүсэл чиний өмнө зовслаа. Би нэшвэртэн зогсоо. Би түүний нүднээс хайр итгэл мэдэрнэ. Би чамайг үнсхүү, чи намайг үнсхүү, нүдэн хөө хором хүлэхүү, тэгчэдэл байх уу, түүний бодлыг уншихуу. Сая ёстой чөлөө мянган цэцгэн дундуур хязгааргүй морон зэ хэмжээчгүй хэрдүүлэнээс миний ёстой. Hi, bro. Hi, bro. Орой мэнд. Орой мэнд. Stream Okay. YouTube. А наа үздэг юм байна те? Stream YouTube Snoopy. Okay. Би яг 5 үг л үгээ заяа. Okay, тав. Let's try. Go. За вэж. Миний сүүл өдөр. Сайн бодож байгаа хэцүү үг. За stream тэгээд YouTube. Тэгээ Snoopy заяа. Тэгээд NDL. Okay, NDL. Тэгээд нэг нь шувуу хай. Go. За шаасаа. Okay. NDL DJ хүүрийн тара GNA. Миний өмнө Snoopy намайг харж инээ. Хара сайн болохоор надад шил хэрэггүй, hey. Stream-ийн 24 7 зогсохгүй. Хм. Let's go, YouTube дээр мэчин бүжиглэн. Хүүхдүүд миний freestyle-ыг сонсоод бариг жүжиглэн. Хажуу чуухай тэднийг ажиллаж байна. Rap-ийг 24 7 хийсэн чижээ зогсохгүй. We going crazy on my TV дээр. Жинхэнэ YouTube биш хамаа freestyle-ыг ичхэн. YouTube-ээр миний дуу хайж болно нүнэндээ. Үрийн та одоо энэ ч их шиглэг цагт болжээ. Юм ойлгодгүй гарууд амар дүнхүү. Hey, дуу болгон дээр хөврөн яг сун үнхүү. Миний өдөө сар одоо Snoopy, Whoopa Doopy. Тэдний юу гэн намаагүй би rap kitty. Юу гэн намаагүй stream-ийн удахгүй freestyle шүнжэнгөө. Хойлоо хамтраад stream-ийг бараг алах юм биш шүү. Бид нар мөрөөдлөө тэгээд өдөр болгон энийг хий зогсохгүй, hey. 100 өдрийн challenge-д нь амжилт үүсье, hey. Харин миний 30 өдөр одоо дуусч гинэ. Намайг үдэл лууцын нуглаад гэр түмний биелгэн, hey. Одоо дуусахгүй. Okay. Би дуусахгүй, цаг хугацаа дуусаагүй, цагийг мачин нэргүүлэн нөгөө тийшээ, тийм үү? NDL nomadic fucking dream life, олон залуус цуглаан мөрөөдлөгүй клан, okay. Би юу гэсэн надад хамаагүй, нэмээд үгүй гэсэн дуусахгүй, юу чадахгүй гарууд одоо бидийг муулаанэ, надад оролдох юм бол тэдний хугацаа дууссан, эй. Пүү shit. Ойр чих сэргээгүй юм байх чинээ. Үцэн. Амар шаажтай. За би чамаас нэг юм асууя. Чи энэ хоёр нэг хоёулангийн танина. Хэрвээ би маркетинг байвал би алнаа нэрээ. KKU. Йоксапо. 50 50. Ягаад? Зүгээр л би тэгж бодож байна. Хоёлаа л гоё хүмүүс. Шоугаар юу байна? Freestyle challenge-ийг хийлгүүлээл 30 өдрийн edit challenge хийгээл байж байна. Шинэ юм хүм хийж байгаа мó? Өө хийж. Цомгоо хийцэн байгаа. Тэгээд А нөгөө энд хэлээ те. Тэгээд байж. Та нар юу вэ? Харин тавь дөө. Монголд нэг сая 3 4 хоног ирсэн нэг кино тоглолцоол. Одоо маргааш нөгөө дөр буцна. Ямар кино юм? Аа нэг дүүнрийн нэг хийж байгаа л кино байлаа. IPTV-гээр орох юм. Тийм, тэр нь e-sport-той холбоотой кино болохоор бүр гоё байсан. Yeah. Эй, миний үгнүүд дараараасаа яг л боогон чиг чиг өдөр болгон өмснө, гэртээ мачин одоо тавчиг худны гаруу, сука, эсвэл зүгээр худлаа. Тэдэн freestyle-ийг хийгээд гэрт нь хайруулаан хаалгахаа ойрхон байна, чамд байруу согтуу найзгаа итгэн эндээс одоо гэрт нь хариулаа. Хариуг нь бариад би рэпи кино өдөржин дэлэг цунтас хойш би ч бүгдийг нь хариулна. Хийцүү гарууд гар хаглаг гүзэн порно парн мачны чи хийн fucking freestyle up. Shout out to их тулга барыг тату хав. Тэдний үгэн дээр нь чихэн дээр нь мачин үнийг шивэж. Okay, юу чадахгүй гарын бахаар хавчин би. Тэд нар чадахгүй байж том том зүгээр дуурахын ахин би баг багаар хохинти. Тэднийг үг гэж чадаагүй байж үгээрээ би цохины. Hey, hey, freestyle king 30 өдрийн чи easy game. Тэд нар намайг хэлдэг BCD-гийн easy game. Hey, NDL-ийг хинчиж барахгүй, зүгээр оролдохгүй. Freestyle-ийг өдөр чи хийсэн болохоор сэтгэл санаа хангалтгүй. Snoop би уртанэ. Freestyle-ийг одоо мачны түүэн бараг нийт 200-аар юу вэ? What's up, миний хам нам 52 эн. Эй, халавч байна, миний карма тэтвч байна. Тэдний юу гэн намайг мэч түрүүчээ нэмэж байна. Эдэн шинэ эсвэл намайг support хийж олон тий. Брэнд өмсөж зүгээд өдөр болгон цэм бидийн би. Ха. Ха байх эсвэл хохин. Тэднийг намайг үүдэх юм бол мэч шууд цохин. Тэд нэр амар мундаг, гэхдээ дотор нь жоохон охин. Эй, өдөр болгон рэп хийгээд ичээ сагнэ. Ама TV дээр барыг гэж шоу хийн. YouTube дээр манай bro өдөржин stream хийнэ. Түлхүүрээ, түлхүүрээр чихийг нонгоолгоо дүгээрээ түүгжэн. Хой хүүхдээ, юу гэдэг байгаа мэдэгдэхгүй. Хаа аяг дүүрэн усаар цалигуулах уу? Миний үгнүүд дуусахгүй, тэ чи чихийг ундалаан. Hey, ингээд миний freestyle дууслаа хаа. Эй, эй. Писта висе зүгээр KK Yogsap гэж нэмчих байсан юм байна шүү дээ. Худлаа тэгэл зүхтаа тэг яа да. Яа та. Та өөрөө яа та. Би яагач хөө. Энэ найз чи яа да те. Худлаа ингэж гэж юм. Энэ юу юм? Энэ үү миний хүзүүвч зөвлөж байгаа. Би ингэж амар нам харагдав. Юу харагдаад наа? Нам харагдаад байх юм. Угаасаа намх юм биш чи. Үгүй, би нам. Манай найз надаас өндөр. За харъя. Нотлчих. Юу вэ, bro? 50 да. А? 50 да. Би чаа хаана харлаа? Мэдгүй. Чи наа харж байгаагүй. Чи наа зүудэндээ харж байгаагүй. Үгүй. Юу вэ? Аа. Зүйтэй. Стайлаа зүйтэй. Бас ингэж ингээд бас юм сүжүүлчдэг юм байна. Үзээс гоё шажилж шүү дээ. Бас гоё санаа өглөө шүү. I just wanna fuck all night, yeah. Oh. Baby, I need to know. I just fantasizing, and we got a lot of time. Baby, come throw the pipe. Gotta know what it's like, yeah. Oh. Baby, I need to know. Муу лалар. Сугандаа наваа гаргаад ирэв. Come find me, your eyes on me, girl, come. Чи муу яагаад сугандаа наваа гаргаж ирж байгаа? Нэг жоохон суг муугаар гэдэг юм болов, эрэгтэй хүн чинь бас одоо суг муугаар л байхгүй бол одоо зөрөх мөрөхээр байхгүй бас одоо сайн шин тэ. Нихо. Монгол хүн шүү дээ, тийм ээ? No. Сайн уу? I'm not Mongolia. Not Mongolian? Yeah. Where are you from? I'm Vietnam. Vietnam. Ah, okay. 韩家就是嘛来哇呀。 But you are in Mongolia, yeah? Аа. I live in Mongolia. You looks like Mongolian. Looks like Mongolian. Looks like Yeah, looks like Mongolian. me. Why? Your eye, nose, and hair. You China? Yeah, China, China. Chinese, born in China, but my nationality is Mongolia. Why? Because minority, minority. Chinese minority Mongolia. Та монгол хүн биш үү? No. Монгол хүн биш үү? No. Үнэн. А гэвч монгол хүн төхөөрөн штэ. You say it again? Can you just listen Mongolian? Like, did you know Mongolian? I don't know Mongolia. Ah, okay. So you are living Mongolia, but you are Vietnam, yeah? Yeah. I living in here maybe 3 months. Ah, okay. Your capital city is Hu Mingzhi. Capital city. Yeah, Vietnam's capital city, Hu Mingzhi. Yeah. So you speak Chinese? No. No, okay. Only me, only Vietnam and Tagalog. You speak Tagalog? Tagalog, no. And Philippine. Philippine. Yeah, Philippine language. Ah, okay. You born in Inner Mongolia? Yeah, Inner Mongolia, Inner Mongolia. Yeah, I know. Inner Mongolia, Shilingol. Shilingol. I know. Yeah. I know. You are not Mongolian? I know. Khot. Khot. Yeah. Again. Khot. Khot. Yeah. You think? You are a YouTuber? Yes. How much fans did you got? 100, 1,000. 1,000. So you are. Wait a minute. Let me take a picture. Yeah, this is a YouTuber. Yeah. Yeah. You check I will it. You show my friends. You check at YouTube and search. No. In China, we can't use YouTube, Instagram, anything. No. Why? Because policy. Policy. Yeah, because of the policy. Yeah. Okay. Чи Монголд амар сайн сурсан байна те? Монгол хүн байна шүү дээ, тий? Харин би төвөрөг гэж ярихнаар нь гэхсэн энэ монгол хүн биш юм уу гэд. Монгол хүн шүү дээ, тий? Үгүй. Би Вьетнам. Зүгээр монгол хэлийг амар сайн сурсан. Аа, тийм байна, тийм байна. Монголд би 20 гаруй жил амьдарч байгаа. Аа, тийм байна. Таны үзэхэд бол одоо монгол хүнтэй өгөө адилхан байна ш. Тэгээд гайхсан энэ Вьетнам хүн ийм зүстэй байдаг юм уу гэдэл. Монгол хүн байна шүү дээ. Би Монголд ирэхээсээ өмнө нь Туранкан байсан. Турки, яа. Тэгээд байжгаад таргалсан. Таргалсан гэж юу? Тий, таргалаад тэгээд нөгөө нэг энэ Монгол хүмүүстэй амар адилхан болсон. Тийм байна. Таны үжихэд ер нь Вьетнам хүн гэж бодож болохгүй шүү дээ. Монгол хүн гэдэл үжигдэнэ. Yeah. I'm from Vietnam. Ah, Vietnam. Okay. So you like Mongolian culture? Oh, yeah, less Vietnam. Yes. Okay. You like Mongolian culture? I don't know. Чи ингээд Монгол талыг ингээд дээдэлдэг үү, аль эсвэл хятад талаа дээдэлдэг үү? Монгол талштай, Монгол тал нь хадгийг олж үзэж юу? Монгол талштай. Тэр хадаг. Mongolian culture is одоо яаж танд хэлнэ вэ чинь одоо хөндөж жочиндон бол одоо хадагтай тэгээ тэр юмсүүд ингээ гаштуулна штэ. Чи мэдэх үү? Чингис хаан. Мэдэн штэ, Чингис хаан чинь монголчуудын шүтээ. Монголчуудын шүтээ. Тийм. Хятад хүмүүс Чингис хааныг манай хаан гэдэг тэгээд яриад байдаг. Тэнэх усан толгойт. Учир нь одоо хятадын түүхийн номон дээр л бол төгөөд ярьж штэ. Ёстой худлаа гэж үнэ. Худлаа? Худлаа штэ. Чингис хаан чинь монгол хүн штэ. Би монгол хүн. Би зүгээр чамаас асуусан. Тийм үү. Би амар сайн жүжиглэж байна уу? Сайн байна. Намайг хоёр удаа мөнхөлцөн байхгүй юу? Чи Монголд YouTuber уу? Тайхан YouTuber. Тийм ба. Яг одоо stream явж байна. Хөдий fans тэй. 100,000 дагагчтай. Subscribe-тай 140,000 subscribe-тай. 140,000. Аа. Ваа, гоё юм шүү дээ. Миний мэдхээр одоо өвөр Монгол нэг хүн байна. 60 сувд тэгээд одоо Монголын voice show-нд орж байгаа. Тийм байх магадгүй гэж би сонсч ирсэн. Зөв. За баярлалаа. Чи Монголын тухай маш сайн мэддэм байна. Тийм шүү дээ. Монгол хүн болохоор биеинд ямар ч бас урсч их үжин л да. Монголж бас урсж байгаа болохоор Монголд хайртай байх ёстой. Чи одоо өвөр Монголд амьдарч байна уу? Монголд амьдарч байна уу? Эсвэл Хятадд уу? Өвөр Монголчтой, өвөр Монгол. Өвөр Монгол. Тийм. Би тэгж байгаа нэг өвөр Монголд орно. Сонирхож үзнэ гэж би бодож байгаа. Баярлалаа ухтыг. Тэгээрэй. Өвөр Монгол таны баярлалаа ухтана. Тэгээд даашаа дийлэнх хүмүүс нь одоо Хятад хүмүүс байгаа юу? Олонхын хүмүүс нь одоо яаж хэлнэ вэ? 160 хүмүүс бол Хятад хүмүүс шүү дээ. Яг үндсэн одоо нэг өөр монгол ч юм уу тийм хүмүүс нь хэд байгаа ойролцоогоор? Бүх өвөр Монголд нийлээд нэг 400-500 түн байна.